За тэгэхээр Тэнхлэг зууч компаниас орон сууцны үнийн индексийг сар болгон тогтмол үзүүлэлтээр судалгаа аргачлал наривчлан гаргадаг байгаа. А орон сууцны индекс энэхүү 5 дугаар сард одоо хэрхэн одоо буурсан болон өссөн үзүүлэлтүүдийг та бүхэн танилцуулъя. За тэгэхээр график дээр бол өнгөрсөн 4 сарыг 5 сартаа харьцуулахад 0.2% өссөн байгаа. Энэ нь бол одоо өссөн үзүүлэлтийг бол тун удахгүй одоо албаны хүний яриатай хөргөх байгаа. Харин оны ихэнх үетэй буюу 1 сартаа харьцуулахад 1.8% одоо буурсан үзүүлэлт байна. Харин өнгөрсөн оны 12 сартаа харьцуулахад 5.4% буурсан үзүүлэлттэй байгаа. Тэгэхээр яг орон сууцны үн буурч байгаа шалтгаан болон өнгөрсөн онтой харьцуулахад одоо орон сууцны үн хэрхэн буурсан талаарх мэдээллийг албаны хүний яриагаар хүргэе. Худалдаа авах чадвар, ердийн худалдаа авах чадвартай болоотой байх. Одоо ердийн зарим нэг тоо хэлэх юм бол за энэ оны ихний 5 сарын байдлаас хэсэлэр худалдагдсан нийт орон сууцны тоо өнгөрсөн оны одоо мөн үйтэй буюу 14-ны 5 сар зарагдсан мэд орон сууцнаас бараг 30 шахам хувиар бага байна. 27 орчим байна. За мөн баригдаж байгаа шинэ орон сууцнуудын төслөөс давж үзэх юм бол одоогийн байдлаар үйл ажиллагаа, барилгын ажил нь зогссон байгаа. Орон сууцны тоо нодлонгийн мөнгөөс бараг 7 дахин их байна да. За тэгэхээр эдийн засгийн хямралыг дагаад орон сууцны үн өнгөрсөн жилээс хойлоод одоо буурсан үзүүлэлтүүд бол баг багаар харагдаад байгаа. Харин тэгвэл шин болоод хуучин орон сууцны үн одоо ямаршул төвшөнд одоо худалдаалагдаж байгаа талаарх дээрэс нь одоо энэ хүн мэдээллээр одоо шууд мэдээлэл хүргэж байгаа маа. Тэгэхээр яг өнгөрсөн 4 сараас шинэ орон сууцны үн бол 0.4% буурсан байгаа. Харин хуучин орон сууцны тухайд бол 0.6%. Оны ихэнх үетэй харьцуулах юм бол 0.3% шинэ орон сууц одоо буурсан бол 5.3% хуучин орон сууцны үн буурсан байгаа маа. Харин өнгөрсөн оны 12 сартаа харьцуулахад хуучин орон сууц 9.8%, шинэ орон сууц бол 0.9% буурсан үзүүлэлт байгаа. Тэгэхээр яг энэ хүү орон сууцны өсөлт бууралт юутай холбоотой болон зарим одоо холбогдох мэдээллүүдийг хүргэж байна. Тооцоогтой бол бид нар шинэ орон сууцны төвөр, хуучин орон сууцны төвөр, нийт орон сууцны төвөр дээр тус бүр дээр нь хэдэн хэрэгрээсээ харахаар тооцож гаргадаг учраас нөгөө төврийн тооны өөрчлөлтөөс хамаарат иймэрхүү зөрөөл бол одоо үүдий чиглийн өөрчлөлт гарах боломжтой. Ялангуяа одоо ямар нэгэн өөрчлөлт царцангуй баг гарч байгаа үед үрэлбэл 0.2 гэдэг 2% гэдэг бол бараг өөрчлөгдөөгөө тогтмол байна гэж хэлж болно. Энэ тохиолдолд бол ийм чиглийн зөрөө бол гарах боломж байгаа. За тэгэхээр шинэ орон сууц худалдаа авах гэж байгаа болон хуучин орон сууц сонирхож байгаа иргэдийн хувьд нэгэн мэдээлэл хүргэе. Өөрөөр хэлбэл нийслэлийн 6 дүрэгт одоо яг орон сууцны үнийн одоо хэрхэн одоо өөрчлөгдөж байгааг одоо график дээрээс харуулж байна. За орон сууцны үнэ Сүхбаатар дүрэгт хамгийн өсөлттэй байгаа буюу өндөр ханштай байгаа. Өөрөөр хэлбэл 315 сая буюу 3 сая одоо 150 мянган төгрөний үнэтэй байгаа. Харин Хан Уул дүүргийн хувьд бол 293 сая, Баянзүрх дүүргийн хувьд 223 сая, Баянгол дүүргийн хувьд 214. Харин Чингэлтэй болон Сонгино Айрхан дүүргэд орон сууцны үнэ харьцангуй доогуур үнэтэй байгаа гэдгийг хэлж байна. Сонгино Айрхан дүүргийн тухайд бол одоо байршлаас шалтгаалж үнийн хувьд одоо бас метр квадрат тутамдаа одоо бусад дүүргээ бодвол хэтэрхий хямд байгаа гэдгийг одоо бас холбогдох албаны хүмүүс хэлж байгаа маа. Тэгэхээр яг орон сууцтай холбоотой мэдээллийг Тэнхлэг зууч компани сар болгон гаргадаг гэдгийг мэдээлж байна. Үүнээс гадна орон сууцны үнийн тухайд бол урьдчилгаа төлбөр иргэдэд бол маш чухал одоо асуудал болоод байгаа. Өөрөөр хэлбэл 30% урьдчилгаа төлбөрийг одоо бас иргэд төлөхөд хэтэрхий хүндрэлтэй байна гэсэн мэдээлэл өгдөг. Харин барилгын сайд бол хэлж байгаагаар бол энэ хүү урьдчилгаа 30%-ийг 10% болгох талаар 3-аас 4 сарын хугацаанд бол яригдж байгаа маа. Гэхдээ энэ хүү үнийн өсөлтөд одоо хэрхэн нөлөөлөх талаар тун удахгүй мэдээлэл хүргэх болно.